За энэ 7 өнөختөө Монгол Улсын Ерөнхий сайд Оюун Эрдэнэ Бүгднайр нь хятад ард улсад аль бизнесний айлчлал хийлээ. За мэдээж Монгол Улсын Ерөнхий сайдын айлчлал эдийн засгийн хувьд одоо маш том хүлээлтийг дагуулж байсан. За өөрөөр хэлэх юм бол энэ цартхлаас үүдэлтэйгээр өмнөд хөрштөө одоо энэ хилэлдэг энэ бомбтууд бол үндсэндээ үйл ажиллагаа нь бас маш муу байгаа, хаалттай байгаа. За тийм учраас энэ бомбтуудын үйл ажиллагааг дахин одоо цартхлын өмнөх үеийн хэмжээнд хүргэж сэргээж чадах хэсэг ийм хүлээлт бол ерхий сайдын айлчлалын үеэр бол бидэнд байсан. За тэгээд энэ асуудлыг одоо ер нь хэрхэн шийдсэн бэ гэдэг энэ мэдээллийг үзэгч та бүхэндээ тань хөтөлбөрийнхаа энэ хэсэгт хүргэх болно. За Монгол Улсын Ерөнхий сайд 2 сарын 3-аас 8-ны өдрүүдэд бүгд найрамдах хятад ард улсад аль бизнесний айлчлалыг инхүү хийлээ. За мэдээж энэ айлчлалын бас нэг зорилго нь өвлийн олимпийн одоо нээлтэнд оролцох байсан. За ингээд өвлийн олимпийн нээлтэнд оролцсон Монгол Улсын Ерөнхий сайд хятадын одоо төрийн зөвлөлийн даргатай болон бүгд найрамдах хятад ард улсын дарга Ши Цзиньпин нартай уулзаж хоёр улсны харилцаа за мөн одоо хамтран хэрэгжүүлэх төсөл хөтөлбөрүүд за энэ хилгайлийн хаалттай байгаа байдлыг хэрхэн нааштагаар эргүүлэн хэвийн хэмжээнд нь шилжүүлэх зэрэг олон асуудлын хүрээнд бас санал солилцож уулзалтуудыг бол зохион байгуулсан. За ингээд хоёр улсын засгийн газрын дөрвөн уулзсны дараа бүгд нарамдах хятад ард улсын дарга Ши Цзиньпинтэй ерөнхий сайд Оюун Эрдэнэ уулзсан байгаа. За ер нь бол манай Монгол улсад нэг таван том төслийг зайлшгүй одоо хэрэгжүүлэх ёстой юм байна гэдэг дээр хоёр тал болж санал нэгдсэн байгаа. За энэ таван том төслийг үзэж та бүхэндээ танилцуулъя гэж бодож байна. За энэ таван том төслөөс мэдээж хамгийн эхнийх нь бол төмөр замын асуудал. За өөрөөр хэлэх юм бол энэ тамлахаа гашуун сухат чиглэлийн төмөр замаа монголчууд өөрсдөө бариад бол үндсэндээ бараг дууссан. За энэ оны 7 сард бол ашиглалтанд оруулна гэсэн ийм одоо хүлээлттэй байгаа. За ингээд нэгэнт одоо гашуун сухатын бомбт дээр төмөр зам очих учраас за яг энэ гашуун сухатын бомбт дээр энэ нүүрсээ одоо жишээ нь царгийн асуудлыг яаж шийдэж нүүрсээ төмөр замаар гаргах вэ гэдгээ маш олон жил ярьж ирсэн. За тэгвэл энэ удаагийн одоо ерөнхий сайдын айлчлалын хүрээнд энэ асуудал бол эцэлэгдэн шийдэгдлээ. За өөрөөр хэлэх юм бол Хятадаас нарийн зэргийн төмөр зам манай Монгол улсын одоо энэ урд хил болох гашуун сухатын бомбтэр бол орж ирнэ. За ингээд тэр нарийн зэргийн төмөр зам орж ирсний дараа Монголын талаас одоо очиж байгаа энэ хөргөн зэргийн төмөр замтай нийлэн за энэ дээр бол нөгөө шилжүүлэн ачих байгууламжаа бол барих замаар энэ төмөр замаар нүүрс болон бусад уулуурхаан бүтээгдэхүүнийг урд хөшрөө саадгүй нэвтрүүлэх энэ боломж болцоо бол үндсэндээ бүрдэж байна. За энэ төслийг бол одоо хоёр улсын Монгол Улсын Ерөнхий сайд Оюрдны энэ хятад улсад хийсэн айлчлалын хүрээнд одоо хамтран хоёр улс хэрэгжүүлэе гэдгийг эцсийн байдлаар бол ийхүү тохирлоо. За яг энэ царгийн асуудал бол үндсэндээ шийдэгдэхгүй сүүлийн 10-аад жил бол яригдж ирсэн. За мэдээж одоо нэгэнт монголчууд өөрсдөө эндээс төмөр замаа бариад гашуун сухатын бомбт дээр авчихсан учраас энэ асуудлыг одоо нэгэнт их хөцсөн байдлаар шийдэж байна. За хоёрдугаарт нь хоёр том төслийг одоо хятад улстай бас хамтарч хэрэгжүүлэх ийм одоо яриа хэлцээрийг бол хийсэн байна. За энэ одоо юу вэ гэхээр Монгол улс өөрөө транзит улс болох. За энэ Ази Европыг холбосон транзит улс болж автозам болон төмөр замаар одоо холбогдох энэ том хоёр төслийг бол хэрэгжүүлэх гэдэг дээр хаттын талтай бас нэгцэн ойлголцоолт ерхий сайдын айлчлалын үеэр хүрсэн байгаа. За энэ юу гэхээр замын үдээс Алтан булгын чиглэлд үндсэндээ автозам одоо барьж байгуулъя. 1000 км автогтуу уцалттай хурдны автозамыг барья гэдэг ийм хоёр дахь төслийг бол хятадтай талтай хамтарч хэрэгжүүлэхээр тохирсон байгаа. Зөв 3 дугаарт нь 1080 км үргэлжлэх мөн одоо энэ замын үдээс Алтан булга хүртэлх 1080 км төмөр замыг бол барья гэдэг дээр хацтай талтай бас ерөнхий сайд уулзалтынхаа хүрээнд бол тохирч чадсан ба. За мөн дараагийн нэг асуудал нь Улаанбаатар хотод хэрэгжих бас хоёр том төсөл байна. За энэ бол мэдээж Улаанбаатар хотын төгжрлийг бууруулахад чиглэсэн ийм одоо төсөл байгаа. За энэ ямар төсөл вэ гэхлээр Улаанбаатар хотын энэ төгжрлийг бууруулахад багант нийтийн тээврийг бол бас үйлчлэгэнд нэвтрүүлье гэдэг ийм шийдвэр бол үндсэндээ
нийслэл дээр гарчсан. За Улаанбаатар хотод энэ төслийг хэрэгжүүлэхэд засгийн газар одоо бас тодорхой хэмжээний санхүүгийн их үсрийг шийдэх шийдвэр гарсан. За энэ жил 420 тэрбумыг зөвхөн Улаанбаатар хотын навцсан ачаалыг бууруулахад зарцуулахаар болсон. Энэ хөрөнгнөөс тодорхой хэсгийг нь одоо энэ гүрэн багант нийтийн тээврийг одоо үйлчилгээнд нэвтрүүлэхэд одоо санхүүгийн их усруулгаж зарцуулах ийм шийдвэр байгаа. За тэгвэл энийг мөн одоо хятадын санхүүжилтээр барья гэдэг ийм одоо асуудал бол ерхэн сайдын ажлын хүрээнд яригдсан юм байна. За ингээд энэ асуудал хятадын санхүүжилтээр хэрвээ шийдэгдэх нь тодорхой болоод ажил нь эхлэх юм бол мэдээж хятад өөрсдөө мөнгөө тодорхой хэмжээнд гаргаж барих учраас энэ бол нэлээд бодит ажил хэрэг болох ийм боломж бол бүрдэж байна. За нийтдээ нэг 40 орчим километр ийм одоо багант нийтийн тээврийн үйлчилгээ. За 22-ын товчооноос эхлээд за шар хадны чиглэлд гэдэг юм уу. За энэ зүүн зүгийн чиглэлд бол үндсэндээ ингэж олон нийтэд үйлчлэх ийм тусгай замын тээврийн хэрэгслийг одоо үйлчилгээнд нэвтрүүлснээр бас энэ навцсан ачаал тодорхой хэмжээнд буурна гэсэн тооцоолыг бол гаргасан байдаг. За тэгвэл яг энэ төслийн хэвчтэй болсон гэж хамтарч хэрэгжүүлэх энэ боломж олцсон бол энэ хүн нээгдэж байна. Дөрөвдүгээрт нь бол Улаанбаатар хотын энэ төвчрлийг бууруулахад чиглэсэн нэг төслийг бас мөн одоо бүгд нарын хятадд тусдаа хамтарч хэрэгжүүлэхээр талууд бас санал солилдсон байна. За энэ бол Улаанбаатар хотыг тойрсон 70 км тойрог зам байгаа. За ер нь бол Улаанбаатар хотын энэ автозамын уулзруудын нэвтрэх чадвар бол үндсэндээ маш муу байгаа нь өөрөө энэ төвчрэл нэмэгдэх нэг юм гол шалтгаан болж байгаа. За тийм учраас энэ Улаанбаатар хотыг тойрсон ийм тойрог замыг бол барьж байгуулъя. За ингээд Улаанбаатар хот тоор дайран өнгөрөөд явж байгаа хүмүүс заавал хотын дунд төвжрэх биш энэ тойрог замыг сонгож хөдөлгөөнд оролцсонороо Улаанбаатар хотын төвийн ачаал бол бас автосамын ачаал харьцангуй буурна гэсэн энэ тооцоолыг хийсэн байгаа. За тэгвэл энэ тойрог замыг барих төслөө мөн хятадын талтай хамтарч хэрэгжүүлэх ийм одоо яриа хэлцээрийг бол хийсэн. За гэх мэтчлэнгээр одоо хятадтай хэрэгжүүлэх нэг ийм таван том төслийг бол бас хэрэгжүүлэхээр тохиролцсон ерөнхий сайдын айлчлалын хүрээнд бол хүрээд ирсэн юм байна. За ингээд энэ 7 хоногт бас энэ ерөнхий сайдын айлчлалын ер нь үр дүн ямар байсан бэ гэдэг дээр сангийн сайд болоод гадаад харилцааны сайд Батцэг нар бас мэдээлэл өгсөн байгаа. Энэ мэдээллийг үзэж тавхандээ одоо хүрхье. Нэг бүс нэг зам гэд манай бүс нутгийн томоохон юм бүтээн байгуулалттай холбоотой ийм одоо чухал ач холбогдолтой хоёр ийм төслөө бид ярьлаа. За энэ нь бол хойд хил урд хилийг холбох буюу замын үд Алтан булгыг холбох хурдны автозам болон хос төмөр замын бүтээн байгуулалтын асуудлыг ярьлаа. За энийг мөн л одоо эхний талаас нэлээд одоо ач холбогдол өгч хүлээж авлаа. За олон жил бас яригдсан, гацсан ийм асуудлууд. За энийг одоо хөдлөх болсонд манай талаас одоо санаачлагатаар энийг ярьж тавьж байгаад бол эхний талаас нэлээд нааштай хүлээж авсан. За ингээд одоо энэ хоёр төсөлтөө холбоотой бүх одоо бидэнд байгаа одоо мэдээлэл болон тэзүүг хятадын талд хургууллээ. За мөн хятадын талд ч одоо энэ хоёр төсөл дээр олон жилийн хийсэн судалгаа, цуглуулсан мэдээ баримт материал бол бэлэн байгаа. За ингээд 2 сарын 15-нд мөн л одоо эдгээр төслүүдийг цаашд одоо илүү эрчимжүүлэх, за болж өгвөл одоо энэ жилдээ эхлүүлэх ийм шатнууд ярихаар бид хоёр талаас төрсэн байгаа. За айлчлалын үеэр Монгол Улсын ерөнхий сайд засгийн газрын тэргүүний хувьд мөн одоо Монгол Ардын намын даргын хувьд бүгд нарт хятад ард улсын дарга Си Цзиньпин болон бүгд нарт хятад ард улсын төрийн зөвлөлийн ерөнхий сайд Блик Чанартай албан ёсны уулзалт хийж Монгол Хятадтай иж бүр стратегийн түншлэлийн харилцааг шин түвшинд гаргах улмаар жишиг болсон харилцаа үүсгэх за хоёр улсын засгийн газар хооронд хэрэгжих хөгжлийн төсөл хөтөлбөрүүдийг эрчимжүүлэх за бодлогын баримт бичгүүдийг уялдуулах зэргээр хоёр тал харилцаа хамтын ажиллагааг бэхжүүлэх өргөн үрийн асуудлаар санал солилцож харилцаа ойлголцол төрсөн. За энэ хөө ерөнхий сайд Оюун Эрдэнэ бүгд нарын хятад ард улсад энэ 7 хоногт хийсэн айлчлалын үр дүнгийн талаар сайд нар ийм одоо мэдээллийг өгч байна. За ер нь бол яг энэ уулзалтын үр дүн бол маш богино хугацаанд гарах ёстой гэдэг дээр хоёр тал одоо санал нэгдсэн. За тийм учраас энэ сарын 15-ны өдөр дахин одоо хятадын талтай цахим уулзалтуудыг хийгээд за яг энэ уулзалтынхаа хүрээнд бол ямар ямар төслүүдээ хэдийн хугацаанд яаж одоо хэрэгжүүлэх вэ? За санхүүжилт нь одоо аль улс хаанаас хэдэн дүгрэг гарах вэ гэдгээ маш нарийн тохирох ийм одоо уулзалт энэ сарын 15-наас эхлээд одоо болно
гэдэг энэ мэдээллийг сангийн сайд бол өгсөн байгаа. За ингээд энэ уулзалтын ерхий сайдын айлчлалын хүрээнд энэ уулзалт ингээд 15-нд хийгдэх юм бол энэ төслүүдийг энэ жилдээ багтаагаад бас эхлүүлэх юм зармыг нь ийм зорилтыг бол төвшүүлсэн гэдгийг сангийн сайдын зүгээс бол мэдээлсэн. За дээрэс нь одоо энэ ирээний хил бас тодорхой хэмжээнд сацгаарлалттай байгаа. Энэ асуудлыг одоо хэцтэй талтай тохирч нааштайгаар шийдъя гэдэг ийм яриа хэлцээр бол үндсэндээ болсон. За одоо бол энэ чинь төрийн тусгай албан хаагчид үүрэг гүйцэтгэж энэ жингэлэг тээврийн зарчмаар ирээний бомбтоос нааш нь импортын бараа бүтээгдэхүүнийг бол тээврэлэн авчирч байгаа. За энийг бол хятадын талын зүгээс бас нэлээд ийм сайшаалтай арга хэмжээ болсон байна гэж одоо мэдгдсэн. За тийм учраас одоо та нар нэгэнтээ ингээд арга олоод халдвар хамгааллын дэглэмээ чанд сахаад тээврэлттэй одоо хэвийн явуулаад эхэлсэн юм чинь за хаттын талаас импортын хэмжээг одоо бас нэмэгдүүлээ гэдэг ийм одоо мэдээллийг өгсөн гэдгийг сангийн сайд мөн хэлсэн байгаа. За ингээд ер нь бол ерхий сайд оюу эрдний бүдээр хатад ард улсад хийсэн айлчлал бол эдийн засгийн хувьд за ялангуяа дунд богино урт хугацаанд бас тодорхой үр дүнгуудтэй ийм айлчлал боллоо гэж дүгнэж хэлж болохоор байгаа. За харин богино хугацаанд бол өнөөдөр энэ хилгээл хаалттай байгаа энэ асуудлыг нааштайгаар шийдэх тал дээр бол бас талууд санал солилцож хамтарч ажиллана гэдэгт бол итгэлтэй байна. За ингээд уулзалтын үр дүнгууд бас гарах учраас за тухай бүрдэн яг энэ айлчлалын хүрээнд ярилцсан асуудлууд ямар үр дүнд хүрвэ гэдэг талаар үзэж тавхан дээр иргэн мэдээлнэ.